2024 оны 7 сарын 8-наас 7 сарын 14-ний наадмын амралтаар аялсан зуны аял. Бид хэд болохоор 7 сарын 8 хотоос гараад Архангайд хоноод тэгээ 2 дахь өдрөө чулуутын авцал дээр ирж байгаа. Тэсээ хөдлөө тэрхийн цагаан нууран дээр нэг завинд суусан байгаа. Завинд суугаад яг дундаа очиод гоё зогсоод цахлаа харуулт юм идлээ. Цахлаа сүргээрээ бүр. Архангайгаас хөдлөө Завхан аймаг руу явсан байгаа. Завханд улаагчны хар нуур үзэх зорилготой явж байгаа. Завхан руу ороод ирэхээр айгүй гоё байгальтай, том ийм сүрлэг уустай юм хэлээ. Бид тэгээд улаагчны хар нуур орох замаа олохгүй. Шөнө ингээд төөрөөд тэгээд нэг сумын төв дээр хончоод маргааш өглөө нь улаагчны хар нууран дээр ирсэн. Айгүй бүүдгэр өдөр ирж таарад айгүй бас цэлтэй байсан. Тэгээд бид хэд машин илэн суугаад ерөнхийдөө нэг бороо орсон гэж жоохон зам муутайсан болохоор захаас нь буцсан байгаа. Ингээд 7 сарын 10-нда улаагчны хар нуураасаа буцаад Улаастай хотоос буцчиж Увсын замд нийлт юм билээ. Тэгээд Увс явах зам дагуу гэр буудалд хонсон. Өглөөний бивэн байна. Завханд ер нь нэг иймэрхүү бороотой сэлхтэй үүлтэй байсан. Тэгээд бид хэд ч бас Увсын замдаа нийлэх гэж бороотой төөрөөд буцаад янз болж иж за Увсын Хяргас нуур руу орж ирсэн байгаа. Хяргасны замын хойд тал нэг юм нүдэд юм билээ. Бид айгүй шахуу ууртай олон газар үзэх гээд хэлсэн байсан болохоор Хяргас нуураар яг зам дагуу зүгээр дайраад өнгөрсөн байгаа. Тэгээд зах дээр нь очиж жол хараад тэгээд цаашаа шууд хөдөлсөн. Хяргас нууран дээр өмнө нь 2020 онд иржсэн. Айгүй гоё цэнгэг. Цагаан чулуу молгоор үйлсэн айгүй гоё газар үзэсгэлэнтэй. Бидгээ. Увсын Хяргас нуурнаас хөдлөөд бид Ховд аймаг руу явсан байгаа. За Ховдын төв дээр нь наадмын үеэсэн болохоор айгүй хүн очсон. Буудал олдохгүй, хонох газар олдохгүй. Тэгээд бид хэд шөндөө бүр тэр чигээрээ Баян Үлгийн аймаг руу орсон байгаа. За тэгээд Баян Үлгийн рүү орж ирэнгүүт шууд цаг хасах руу ороод айгүй хөдөн болчихсон юм лээ. Тэгээд уусан дандаа дээрээ цастай нөгөө гоё үзэсгэлэнтэй байдалтай байлээ бас. 7 сарын 12-ныхоо өглөө үүрээр Баян Үлгийн рүү орж ирээд бид хэдийгээ хотоос гарахдаа машин захицсан байсан. Машиных маань хүн тосож аваад бид нэг цай авчаад тэгээд шууд цахалтай 5 багт руу орсон байгаа. Бараг 3-4 өдөр явах юм шүү.
Хөтөлбөр бол Алтай таван богдоо үзчихэд тэгээд оройд сүүн гол дээр очиж хонно гэсэн. Яаж Бан джип машин арай гэж явж байгаа шүү дээ. джип машин ингэж явж байгаа. Гэтэ энэ юу юм те гарчаад байна шүү дээ гол нь. Урт талд. Тэндээс цаашаа явахгүй гинэ. Эренхүйлэг шин цаашаа өвөө гэдэг чинь энэ харагдж байгаа нь жоохон жал байна шүү дээ. Тэний салтаад. Ямар ч гэсэн 500 м юм уу? Би тэдийг тосож авсан ах ийм казак ах байсан. Тэгээд бас хэл мэл заримдаа ойлголцохгүй би тийч хөрх явсан. Энд ийм цасны мөсдсөн байна. Oh my god. Орхшил. Алтай таван богд маань яг бүр уран зурагны урд ирээ зогссон байгаа юм шиг л айгүй гоё харагддсан мөлий. Та бүхэн маань заавал очиж үзээрэй. Ингээд сэтгэлийн хандл харж авч байгаа тэгээд буусан байгаа. Одоо бид хэд сүүн гол руугаа хөдлөнө. Гоё юм аа. Машинд унтаж чад дөнгөж ирсэн. Сэрсэн нойрмог царай. Сүүн гол дээр ирсэн чинь бас нар жаргаад тэнгэр уулан болцсон. Бас үнэхээр үзэсгэлэнтэй байсан. Сүүн гол нь тэгээд цав цагаан. Амар гоё харагдаж байгаа зү. Яг энэ голын ирэг дээр шумуул ихтэй гэдэг үний юм лээ. Юу шумуултай бас нэлээд хазуулсан шүү. За 12-нд сүүн гол дээр хончоод 13-нд баг түргний үрхрээ рүү хөдөлсөн. Тэгэл хаасайгүй байгалийн биширж л явсан да. Би мороо эхлээд хөртлүүлж явсан. Тэгээ жоох явж байгаад мороо өөрөө ганцаараа унсан. Би ч бас мориноос бага багта 2 удаа унсан. Хайцтай.
Заримдаа жоохон усуулгаад тэгээд зураг бичлэг хийж аваад тийшээ гарсан да. Дөрөвний хүрхрээр үгүй юм дээрээс ордог. Тэгээд хатан жоохон их зэгц чулуутай жоохон юугүй. Шээгээ үдчихэд буцах замдаа бас тийм гоё газраар дээрсэн. Би тэгээд өдрөө хоолоо идэх гээд нэг гол дээр зогсоод түр амсыг хэмжээнд нартай байж байгаад гинт мөндөр бороо ороод тэгээд толгон татаад бас нэг гоё дурсамжтай мөч болсон. За тэгээ ажил эхлэх болсон болохоор 14-нд төрүүлээд Баяуулгиевээс автобусанд суугаад хот руу буцсан. За 20 хэдэн цаг өстэй чанга явж очт юм билээ. Энэ гоё аялалтай маань хамт байсан байлаа.